Хип хопыг Counter Strike гэж боддог. Чам шиг гаруудыг серверт орж ирвэл шууд бан. Би чамайг хятадаар ч яасан шаах юм бэ? И ин и зи у да ши дон лай бан. Би өөр нь чамд сая бараг тахимаа өгчий гэж бодлоо. BGK бол авьяастай залуу. Дуу хийн. Аа шоохгүй болохгүй. Би яаж ч хүүхдийн мөнгөгүй болсон чам шиг овооны мөнгө түж доошоо орохгүй. Үг бичнэ гэж цаасыг сэгэлдэг. Хийсэн дуу болгон нь масс руу чиглэдэг. Рэп хийх наад захын ийм скиллгүй нөхдүүдийг хараад Мабранд бид хоёрын баас хүрж эхэлдэг. Ард талын залуу наадах цохиод унагаа. Болж өгвөл ухамсрын шанаа байгаа юу? Овоо өөрхөн өнгө орцсон савхи мавхи шахацсан чи надаас ингэж нэг юм санаа аваа юу? Би Монголын анхны эмэгтэй ерөнхийлөгч болно гэдэг авгай танай авгай юу?